За, юу байцгаана, guys. Тэгээд шинэ контент эхэлж байна. Value test гэдэг контент маань эхэлж байна. Хамгийн эхний дугаарыг Мега бит хоёр хөтлөөд явах болно. За, тэгээд value test. Би бол бараг хараад үнэртэй мэдчих юм, идэх шаардлага байхгүй, аль нь үнэтэйг нь ч бараг мэдэхээр л юм байна даа. За, үзэх үү эхлээд. За, Мегагаас эхэлчих. За. За, окей. За, хоёулаа шууд нэг нэгээр нь аваад сүлжчихв. За, тэг. За, би угаасаа энийг үнэрээр нь мэднэ. Миний хэл бол алдахгүй шүү энийг. Миний хэл бол алдахгүй шүү энийг. За, энэ бол бас харваас жоохон тагжгаар юм те. Энэ бол яг Pringles баг. За, энэ бол нэг Солонгосын нэг ачаа чипс гэдэг шүү дээ. Тэгээд тэр байж магадгүй. Окей. Би шууд point-оо шууд хэлээд, энэ аймар давстай байна. Энэ давс нь их гоё таарсан байна. Долоох ч гэсэн аймар гоё. Давс нь бүр яг ингээд дээр нь бүр ингээд цацаа хийсэн юм шиг санагдаж байна надад. Тийм болохоор энэ хямдхан, энэ бол үнэтэй гэж би бодож, энэ хямдхан, энэ үнэтэй. Тийм ээ. Би эсрэгээрээ энэ бол Pringles угаасаа үнэтэй. Энэ бол нөгөө нэг хэлсэн Солонгосын нэг хачин юу. Тийм үү, яг мэдээд байна те. Мига. Нэг оноо. Оо, энэ чинь шийдэгчтэй билүү. За, дараачих бас их гоё амттай охидуудын амтладаг ха. Охидуудын амтладаг ха. Юм байна. За. За, одоо энэ чинь амтлуулж байснаас шалаа амталж байсангүй л те. Амталж байсангүй л те. Харин тэглээ. За, яж юу лээ энэ ч одоо нэг нь юм аймар босцсон л харагдаал шүү. Аймар босцсон л харагдаал шүү. Чинийх урт, минийх жоохон бөмөртөө арай богинохон юм уу даа. Тэгээ ер нь бол минийх Европ хаш байна. Минийх бол Ази, тэгээ нөгөө Ази харын эрлийн царь. Тэгээд бэлгэвч. За, ер нь бол ингээд энийг үзэж байгаа дүү нар байх юм бол бас нэг тий эхлээд бэлгэвчээ уутнаас нь тайлаад үзүүр дээр нь чимхдэг. Оо, тийм үү. Ширанаг. За. Хөө, энэ ийм том нөгөө юмд орохгүй юм шиг байна. За, яг орно л тоо. Аа, тийм байна. Оо, за. За. Shit. Үгүй. Чи бас сурцсан юм байна. Бан чинь нэг хэрэглэдэггүй байхгүй яг үнэндээ. Чи бас сурцсан юм байна. Бан чинь нэг хэрэглэдэггүй байхгүй яг үнэндээ. Окей. Тийм. Оо, за. Ой, чи ийм хүй. Вау. За. Ямар тач тослог нь наа чи хэр юм. Энэ жоохон тослог муутай юм те. Тэгсэн мөртлөө энэ эрэгтэй аймар босцсон ирж байгаа байхгүй аймар агаар нь гоё орж ирсэн. Тэгэхээр магадгүй наа чи үнэтэй ч магадгүй юм санагдаж байна. Үгүй, шалтгаан юу вэ гэхээр энэ зузаан бэлгэвч байгаа байхгүй юу. Тэгээд за, энэ зузаан юм чинь магадгүй бараг яах гэж магадгүй. Хөө. Оо, shit. Өө, тэгэхээр зүсэгдээгүй шүү дээ. Хөө. Йоо, ямар аймар. За, энийг үзчихье. Damn. За, орточ. Оо, энэ чинь гэхдээ аймар сайн юм байна хар даа. Гэхдээ яг нөгөө 99.8 билүү 98.2% байдаг ч үлээ дээ. Оо, за, ийм байна бүр. За, илээ хоёулаа хооронд нь хүргэж үзье. За. За, илээ хоёулаа хооронд нь хүргэж үзье. За. За, одоо солиё. За. За, минийх бол бас чанартай л юм. Оо, энэ бол ёстой янзын юм байна уу? Тослог нь арай их. Тэгээд нимгэн ч бэлгэвч, тослог нь арай их. Тэгээд нимгэн ч бэлгэвч байна. За, би тэгэхдээ ингэж бодож чинь заяа шууд. Наачаа л зөсөг чинь үү? За, би одоо сонгочлаа. За. Би бол энэ талд байсныг нь бол үнэтэй бэлгэвч гэж бодож байна. Магадгүй яг ийм стандарт хийж магадгүй. Энэ яг хоо хий орцсон уу ясна. Ямар тач энэ нь үнэтэй бах, энэ хямдхан л ах гэж би бодоод шүү дээ. За, окей. Би бол дахиад эсрэгээрээ энэ талд нь үнэтэй, энэ талд нь хямдхан. Тэгээ би бараг энийг мэдчих. Энэ нэг trust бах. Аймар зузаан байдаг байхгүй юу? Нэг хэдэн жилийн өмнө хэрэглэж байхад. Тэгээ ер нь бол ийм нимгэн бэлгэвчнүүд бас айгүй сайн технологиор хийдэг байх гэж боддог. За, тэгэхээр минийх энэ талынх нь үнэтэй, энэ тал нь хямдхан гэж бодож байна. Тэнгүүт яг сая Мегагийнх болж байлаа. Аа, за, Мегагийнх ч байсан. Үгүй, баяслын хэрэггүй мэ. Өдөрт нэг хашинд бэлгэвч углаад Тэгээ ингээ аваар ингээ авчаад. Өдөрт нэг хашинд бэлгэвч углаад ингээ ингээ авчаад. Гэтэ үнэр нь нэг юм robbery үнэр үнэр чинь тийм. За, хүү энэ чиста хэцүү юм. Гэтэ чинийх аймар тунгалаг харагдах юм. За, минийх бол энэ тал нь аймар ингэж тунгалаг байна. Энэ жоохон нэг тийм саарл өнгөтэй. Миний хоёулаа саарл өнгөтэй. За, ер нь бол миний хувьд сүүлийн үед аягүй их эко сууж байгаа. Аймар зөөлхөн. Ярьдаг гэсэн чинь ингээд миний сэтгэл санаа тийм хэцүү байна гэнгүүт өөдөөс ингээд хариу үйлдэл үзүүлдэг л гэдсэн дээ. За, умтаа зү. За, энэ нэг жоохон амттай бас байна. Жоохон давс ч юм уу, энэ хужирт биш магадгүй. Тэгээ миний бодлоор бол энэ арай үнэтэй юм шиг байна. Тэгээ шалтгаан нь болохоор амт нь арай зөөлхөн. Тэгээд өнгөний хувьд болохоор нөгөөдөхнөөс арай илүү нэг чанартай бас шиг харагдаж байна. За. Энэ карантины ч юм уу. За, энэ хямдхан, энэ үнэтэй бас гэж бодож би л. За. Энэ талынх нь үнэтэй. Энэ талынх нь хямдхан. За. Би нэг оноогоор хожигдож байна. Тэгж гин гэсэн. За, саяны ус бол яаж ч гэсэн нэг нь үнэтэй ус гэж байгаа шүү дээ. Тэнгүүт нэг ийм Evian ч юм уу эсвэл юу л байгаа ах юу гэдэг лээ. Ийм глаасанд байдаг шүү дээ, аймар сүртэй. Ийм уул муулын зурагтай жоохон цэнхэр өнгөтэй, лейбл нь жоохон цагаан. Тэр ус байх магадлал аймар өндөр. Evian үлээ. Evian чинь жоохон улаан цагаан байдаг хаа холимог цагаан. За, дараачих нь О байна. О юм шүү. О юм шүү. Шампунь юм болов уу? Үс мөсөө угаа гэдэг юм болов уу. За, энэ бол угаасаа О юм. Тийм байна, О байна. За, эхлээд үнэртчихье. Солбиод үнэртчихье гэсэн. За, тэгээ О байж шиг өөрөө сойзоо бэлдсэн. Усаа авчи. За, би ямар тач юу яа юу. Надаа сойз авахгүй. Гэхдээ би ингээ авчи. За, чи нөгөө талаас нь аваарай за. За, ингээд. За, миний бодлоор бол энэ аймар гоё амттай О ах шиг байна. Тэгээ би Отой, сойзтой. Фотор их бинд муу гэж хэлээ. Тэгээ би энийг залхихгүй. За, би зүгээр далаач их. За, энийг нь үзчихье. Би бол шууд шийдвэр гаргачихлаа. Энэ бол үнэтэй байна. Би бас тэгж бодож байна. Тэгээ би угаасаа энийг бүр хэрэглэхгүй мэдчихээн заяа. За. Харваас нэг буудал өгдөг. За. Тэ, буудал өгдөг нэг оонод өгдөг чи жижигхэн тэр шиг үнэртэй байгаа байхгүй. Тэр хөөсрөлт нь бага байна. Энэ хөөсрөлт нь их юм шиг санагдлаа зүгээр сая үзэхэд. За, тэгэж л бодож байна даа. За. Үнэр нь ч гэсэндээ яг энэ их хөнгөн үнэртэй юм байна. За. За. Үу за. 1-1 оноо. Cheese cake л энэ да. Энэ бол угаасаа би нэг хаана харсан бэ гэхлээр ер нь бол түлэжүүр формат бас харагдал юм л та. Түлэжүүр байна уу? Тий. Би ер нь бол заримдаа бас ингээд түлэжүүр нэг хямдарчгаар нь очиж авдаг ба. Тийм тий. Хямдарчгаар нь. За. Гэхдээ яг ингээд эргэлздэг юм байна л да. Тий. За. Ямар ч юм идэхэд эвтэйхэн бол биш, нэг жоохон гороохоор юм байна. Ер нь угаас хатцсан юм болов. За, окей. Энэ түлэжүүр формат байсан ч надад хамаагүй. Энэ аймар гоё амттай юм байна. Царай муутай юм гэхдээ. За. Би бол сонгосон энэ үнэтэй хэвээрээ энэ хямдхан юм байна. Яагаад гэвэл угаасаа л тийм байна. Конец фильма. За, би зүгээр мэдрэмжээ даалаа. Энэ угаасаа аймар гоё амттай юм чинь энэ үнэтэй байх. Энэ царайлаг ч гэсэн яг нэг инфлюенсер охидууд шиг санагдлаа. Яа. Яа на чи адуулсаа одоо тэгээ өнгөрсөн. За. Тэр нь бол мега хах зүг байлаа. Мэдрэмжээ дагасан зүг байлаа. Энэ юм бол үнэтэй. Тэнцсэн тохиолдолд хоёулаа шийтгүүлж явах юм уу? За, ингээд бид хоёр мега зураг авахлаа. Бид хоёр хоёулаа шийтгүүлэхээр боллоо. За, шийтгэл маань ийм торон бэлгэвчийг нүүрэндээ оголох юм байна да. Энэ Энэ яах юм арай тултал нь явуулахгүй үстэй. Арай тэгдэг байхаа тий. Гэтэ энэ яагаад юм бол Нүрэ бүтэн. За. Ой. Аа, Газ явчих. Гэлзуулж явчих. Яг. За. За. Ямар сайхан юм. Ээж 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 жоохон daаш татж байгаа л явна заа. Тэг ингээд дээшээ татчихсан юм. Ээж ээж чи манайхаас татах уу? За. Чи минийхээс За. За, татаараа татаараа. За. Одоо үргэлж хамтдаа та бүхэн. We support powerful youngster. Аа. За. Nice байлаа.